Зөөлөн сундлаасаа тэд бөгсөн дийлгүй үдэрч хэлэлцэж, зөв буруу хууль дүрэм баах юм баталцгааж, цөөхөн хэдэн ард бидэндээ зурагтаар л бараагаа харуулж, хийж бүтээх нь багтсан, хэлэх амлалт нэгдсэн 76 зориуллаа. Бид өөрсдөө Монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ зуус Монгол зуус, халуун мээр халах зуус, эрэлхэг хүчирхэг Монгол хүний дуу хоолойг ойлгоцоос одоо цаг. Төрийн сударт хүн хатан мөнгө цацгаын тэвчийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээс заашгүй түүнээс заашгүй хэрлэж урдсан 76. Үнэндээ чанартай мэндэ хамаагүй хэдий юмны амны зугаа. Үчихэд чахаа цацаж бүгдийг авлаа болон биш үү? Улс орны төлөө та нар одоо хийх болсон биш үү? Хүний төлөө энэ нийгмийн бохирдлыг устгая. Улс орны сайхны төлөө санаа 50 50 50. Тавьсан санаа хаана л байна л гэж л хэлмээр байна л ард олон тэр л амал мөрөл хөтөл бүрэл гэдэг гүлгэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглэл үгээр чичрүүл би. Тэнгэр.